мэдээг хүргэнэ. Мэдээ эхэлж байна. Элэгний цэвэр үсийн эсрэг бэлтгэл ирэх 10 сард манай улсад аль биесээр нийлүүлэхээр болсон байна. Гэхдээ хүссэн хүмүүртээ энэ эмийг олгохгүй шат чатны шинжилгээний хариу харгалцсан иргэдэд худалдаа алах юм а. Харин бүртгүүлэхийг хүссэн иргэд өрх болон дүүргийн эмнэлэгтэй хамтхыг халдварт өвчин судлалын үндэсний төвөөс мэдээллээ. Элэгний вирус гепатитийг илрүүлэх онцлох сэргийлэх үндэсний цогц хөтөлбөрийн хүрээнд харууны химийнх энхүү эмийг манай улс оруулж ирэхээр болсон. Дэлхийн зах зээл дээр нэг курс эмчилгээ буюу 3 сарын хэрэглэн 94,000 ам-долларын үнэтэй нэм 98.2% хөнгөлөлттэй буюу 1200 доллараар манай улсад орж ирэх юм а. Зэрэгдэн гар дээр очихдоо ч нэгч төгөргийн нэмэгдэлгүй энэ үнээр очно гэж байна. Элэгний цэ вирусын эсрэг нэм ирэх 10 дугаар сарын сүүлээр манай улсад аль биесээр орж ирэхэр болсныг халдвар төвчин судлалын үндэсний төвөөс дэлээ. Албыасны борлуулагчаар нь имханга нийлүүлэх онбол компани ажиллах юм байна. Элэгний цэ вирустай хүн бүрт энэмийг худалдах боломжгүй. За зөвхөн 3 шатны шинжилгээ оншилгоогоор харууны эмийг хэрэглэх шаардлагатай гэж үзвэл худалдан авч болох юм а. Эмчдэр бүртгэгдсэн тэр онлайн одоо энэ компьютер дээр орно. Тэр одоо овог нэртэй тэр хүний лабораторийн шинжилгээ лабораторийн компьютерт орно. А ингээд энэ хоёрын дундаас гарсан энэ өвчтөнд эмийг өгье олгоё гэсэн энэ шийдвэр гаргахад онбол гэдэг тэр одоогоор нөгөө аль биесний зөвшөөрөл авсан тэр бол дистрибьютор гэдэг чинь цаад гадны компанитайгаа тохиржээж маш өндөр одоо юу гэдгийг депозит урчлага тавьчиж ингэж зөвшөөрөгддөг маш их нарийн шалгуураар дамжиж гардаг учраас одоогийн байдлаар онбол компани сонгогдсон эмийн компани сонгогдсон. Тэгэхээр энэ гурвалжилсан сүлжээг тэр чигээр нь яг дээрэс нь хөсөөд яг бүрэн хянана гэдэг бол дунд нь ингэж завсардаж те нэг эмчтэй холбогдоод нэг юм авчих боломжгүй. А гомбол компани Монгол улсад орж ирсэн эмийг дураараа нэг хүнд цаагаар эмийн саяын сүлжээгээр өгөх ирэх байхгүй. За тиймээс одооноос цэ вирустайгаа мэддэг иргэд өрх болон сумын эмнэлэг дараа нь халдвар төвчин судлалын үндэсний төв болон дүүргийн эмнэлэгтэй шинжилгээ өгч мэрэгчлийн эмчнэр шаардлагатай гэж үзвэл итгэмжлэгдсэн лабораториудад шинжилгээ өгөх хэрэгтэй юм. За ингээд клиникийн болон лабораторийн мэрэгчлийн эмчнэр уух шаардлагатай гэж үзвэл элэгний цэ вирусын эсрэг харууны эмийг худалдан авах боломж бүрдэх юм а. Иргэдийн ярьж байгаа шиг аль нэг хүн худалдаж аваад амлан зарах асуудал үүсэхгүй за харууны химийн эмний орж ирсэн болон иргэдэд олгосон тоо ширхэг эмчилгээний үр дүн зэрэгт нарийн хяналт тавьд ажиллахыг мөн хэлсэн юм а. 1200 доллар бол яг одоо тэр эзэндээ л өөрт нь зориулагдах хэвээр. Зарим нь бол энийг хямдхан аваад цааш нь дамжуул зарах юмсан гэсэн буруу бодол одоо өвөрлөж болох юм. Энэ дээр бол лабораторийн хяналт мөн эмчийн хяналт тэр эмийн компани буруулсан хяналтыг бид нар дээрэс нь эрүүл мэндийн яам мөн халдвар төвчин судлалын үндэсний төв гардан хянана. Өнөөдрийн байдлаар манай улсын хүн амын 15.6% нь буюу 450,000 иргэн цэ вирустай гэсэн судалгаа байдаг байна. Цэ вирустай иргэдийн нэгдсэн мэдээллийн сан байгуулах ажлыг халдвар төвчин судлалын үндэсний төв хариуцсан хийж байгаа юм а. Дэлхийн нийтээр 2030 он гэхэд элэгний цэ вирусыг устгах зорилт тавьсан. За харин манай улсын хувьд үүнээс наад 2020 он гаргаад хепатитийн цэ вирус халдварыг устгасан улс болох зорилт тавьсныг хэллээ. Орон нутгийн замд гарч байгаа осол аваа